Хай хай. Сайн байцгаана уу, Томоко ээ. Валентины баярын мэндийг хүргэе. Хайрын баяр гэж хүмүүс дууддаг юм билээ шүү. За, яагаад англиар хайртай хүмүүс хоорондоо бие биенийгээ honey гэж дууддаг вэ гэхээр одоо дөнгөж суугаа нэг гэрт оронгуутаа бал сар гэж дууддаг шүү дээ. Тэгээ бал сарыг тэмдэглэхдээ зөгийн балыг шувтан хэрэглэдэг байсан байна л даа, өглөө, орой, шөнө мөн гэх. Тэгээд яг нөгөө чихэрлэг, тийм одоо хайр сэтгэлийг зөгийн балаар илэрхийлдэг болсон байна. Тэгээд яагаад тэр бал сараар хүмүүс зөгийн балыг их хэмжээгээр хэрэглэдэг байсан бэ гэхээр ганцхан шалтгаан байна. Яагаад гэх юм бол зөгийн бал бол шалах сайжруулдаг.